Сайн байна уу? Өглөөний минь одоо Улаанбаатарт өглөөний 7 цаг болж байна. Манай хүүхдээ 7-оос 7:30 орчимд сэрдэг. Тэгээд босцсон байна. За өнөөдөр миний удаагийн влогоор болохоор би та нартаа миний нэг өдрийг их өнгөртөх талаар зөвлөлийн хэлээ. За ингээ өглөө би 7 цагт ингээ босноо. Өнөөдөр амна хавтаад. Өнөө босно. За тэгээд битээр өглөө босон ботоо. Ингээ хэлээд. За тэг битээр сая өглөө шин. За битээр өглөө сая шингийн муутсан болохоор ингээд. Оод унтсан болохоор ямар ч өөрийнх нь энэ аягаа. Энэ аяган дотор бас ийг. Аа, өөрөө бол уцалсан ус ийгэд. Мэнтэн дотор нэг каш бэлтгэх арга. За, тэгээ. Чи халуун шуу цаашаа гараа. За тэгээд Baby Bio-гийн каш байгаа. Энэ болохоор 6 сараас дээш бүх насны хүүхд хэрэглэж болно. За тэгээд нөгөө нэг нэмэлт сахарын агуулмж учраас диабеттэй хүүхдүүд хэрэглэхэд тохиромжтой. Дээрээс нь өглөө өглөн дээр нөхөхөд бол айгуу тохиромжтой. Яагаад гэх юм бол нөгөө хүнсний янз бүр юм хайлц мэлцтэй тийм юм байхгүй учраас айгуу зүгээр. За тэмүүтэд би болохоор ийм халбгаар сайн 80 гэнэ. Энэ болохоор юм нунтаг юм байдаг байхгүй дотор. Энэ бол эндээс нэг дөрөв альбай хийчих. 2 3 4. Энэ болохоор одоо нөгөө нэг лагер магер дээр дулаараад гарч байгаа. Тэгээд лагер гэр хотын хагэр хоёрын хооронд аюу хөвтө шүү дээ манайха. Тэгж мэг явж байгаа юм амар. Гэл утгаал хөдөө гадаа явах чиг сайгүй. Тэр. Гэл цаа. А зөвхөн би болохоор зөвхөн шингэн өтгөнө болохоор юм дөрөв альбаа ингээд тааруулчихдаг байхгүй юу? Таид болохоор өөрөөсөө хань бас өөхтөр нэгдэг шингэн бол өтгөнөр нь бас ялгчуд зүгээр. Энд аягүй хурдан ингэж болдог болохоо аягүй амар санагдаад. Тэгээ дээрээс нь нөгөө гений өөрчлөлттэй бүтээгдэхүүн биш, нэмэлт сахаргүй. Тийм болох аягүй зүр. Одоо ч юу нэг сүүлийн үед хүүхдүүдийн эрүүл мэндэд одоо бүр нэг багаас нь авах төрхөөс нь эхлээд диабетийн өтгөн шинж болох нэг юм. Тэгээ би танартай юм гэж харуул. Тийм энэ болохоор юм л ч байхгүй. Ийм нунтай байх юм. За тэгээд ийм каш. Ийм каш нь болохоор яг олон төрөл байдаг. Энэ каш нь болохоор яг олон төрөл байдаг юм лээ. Какаотай. За тэгээд өөр надад чинь юу вэ? Жимистэй. Одоо нэг өөр гадуур үүдэг нэг кашнад чиг болохоор дотор нь гимс нэмсэн юм уу байгаад тэгээд амар чихэрлэг аваад идэх байхгүй айгүй чихэрлэг. Энэ болохоор чихэр багт. Энэ одоо шийдэл банантай, лиртэй, апельсинтай гэдэг юм. Тэмүүтэ яг тэр жимснүүд нь дотор нь байхгүй л дээ. Өнөр юмнууд нэг жимс нь өнөртэй. Тэгээд өглөө басцсан бол манай хүүч хааштай. Эх зин энэ дотор нь юм хийдэх үү? Ма. Аа, юу вэ? За, ингээд хараа. Амар хурдан болчих жооцтой каш маань ингээд л. А тэгээ энийг бас яг өөрийнх нь нөгөө нэг сүү өгдөг
Baby Björn. Одоо энэ сүүн болохоор энэ энэ сүүнээсээ найруулж агаад тэгээ сүүн дотроос найруулж өгч болно. Одоо жишээлбэл нүг дүмгэж мөөгнөөсөө гараад ч юм уу тэгээд дүмгэж хоолнд орж байгаа хүмүүс тах юм бол энэ сүүнд найруулж өгөх юм бол айгүй зүгээр. Яа тэгвэл энэ сүүнд тэгэхээр хүүхдэд авах нөгөө нэг амин дэм яс эс ингэ бүх юм шин сүүндээ байгаа учраас сүүндээ найруулж өгөх юм зүгээр. А битээр тэгээд заримдаа өглөөдөө нөгөө юм идэх үед тохиолдолд энэ яадаг биш одоо нөгөө нэг мөөм дөм идэх үе ч юм уу ч мөөгч идэх юм уу муугаагүй үедээ сүүндээ найруулдаг. Сая битээр уусаа уусаа учраас мөөм дөмдөд цугаа уусаа учраас энэ шууд тусанд найруулж гин. Тэгээ нэггүй амар тэгээд энэ нараа ерөөсө бүх ингээ Монгол зааврыгаа ямар ямар орцны арилгатай яасан хийсэн ямар ямар бидний болохоор Б витаминтай юм байна. Тэгээ хэрэглэх арга марга гэд бүх юмтайгаа уулзраас та бүхэн заавч хүнийг бүрчлэн яах вэ хүү гэд асуудах шаардлагагүй өөртөө сайхан уншин судлаад тэгээд болт юм билээ. Би нэг нөгөө нэг хүмүүс амар их асууж байгаа учраас ингээд блогонд тусгаж байгаа. Тэгээд нөгөө өнөөдөр болохоор би ажилдаа бас яа нойр сэрэг болохоор юу ч хийх. Өнөөдөр ямар ч юм миний нэг өдрөөр аялна. За өглөө ямар ч юм ингээд хүүхдээ хараад эхэлдэг байх нэ. За тэгээд өдөр ирээд болц. Бабай. За өдөр болоод өдөр ч гэж үдээд болч 10 10 хүрчин тэгээд аа нэг ажилдаа явцсан. Би хоёр хүүтэй. Хоол хийж юм. За намаа ингээ хоол мал хийж өгсөнд. Аган. Дүүгээ сат болчдаг. Хөөрхөн тэгт. Бас хөөрхөн дүүгээс аргалаа гэдэг. Би одоо л та бодотоо хоол идэх гэсэн бодотоо хоол юм хийж ээ багтаа болохоор хүрэлтэй шүл хийж өгч байна. Тустаа хоол инэ бас. Гэхдээ агаан бол хүрэлтэй шүл мэл. Жохон бахтаа хэсээр аваад. Тэгээд хүрэлтэй шүл итгэе болсон. Гой мо ямттай мандтай өнг үзэн үзэмжийн харч иддэг болчтой юм шүү дээ. Хөөтөч ч юм даа. Тэгээ одоо хоёр өдөр хоол хийчихээд томоо хоол идчих хооронд баг унтулд байгаа. Өдрийн унтлаг ичрээ ажиллаж мөндөхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл нэг юм итгэж болоод байна. Амар ядардаг техтэй бүр хүүхдүүд. Би ихдээ нэг хүүхд төр байвал ерөөс ингэж юм яарч байгаагүй одоо. Хоёр хүүхд төр бол бас л амар яарч байна. Ядарч амар амархан ядраад байгаа юм шиг юм. Шүний багыгаа харж мараад мэдэж мэдэж чадахгүй ахаар тэгэл өглөө бас л өдөрч өнгөө энэ хайртайгаа зурлалтаар тэгэл хайр хэвээр хүрэхгүй. Ади ядрах гэх юм уу, нойр хүрэх гэх юм уу? Ямар ч юм. Ядардаг болсон байна. Бас нас явж байгаа их юм гэж хэлж байна. Хийчлээ. Өндөгтэй, каритай дахин юм ах. За ийм л хол идэн гэдэг болчиход байна шүү дээ. За ийм хол гэсэн. За баг хөвгттэй болохоор юм далайн байцаатай. Тэгээд нөх хулуутай юм гуралтай шүл хийж өгч байна.
За багын хамтуулчлаа одоо. Битээр хоол идчих тий. Миний хоол, уяал. Хоол идчих. Түүгээ ямар амар цагнд юм. Тий. Чи хамт тоглож болохгүй мө? Яагаад? Тэ дүүдээ заагаад өгж болохгүй мө? Чаас эмээ цанаа гэрээсээ гараад ирсэн. Ажил руугаа явж байна. Гэртээ яснаас амар өөрлсөн. Чоо сэсэлсэн. За өнөөдөр болохоор гэрээсээ жоох их тараад ирлээ. Манайх уг нь орой 4, 5-ын үед ажилтаа байсан. Тэгээд төөтэй хатагаа бас нэг юм болох болоод тэгээд гэрээсээ хараад ирсэн. Одоо замаараа бас сүүнээс авах юм шиг байна. Өөр хинээ сэксэс өсмөсөө угаахгүй юу? Чи тэ яагаад энэ талаар хэлсэн? Влогон дээр би чи ерөөс нүүр мөрөө бодож байна. Айтан гарч байгаагүй ч чам стандаас нэг сэксэс юм. Ямар ч хэтэр. Зя тэг юу яцхан манайхан. Зяк. За тэг одоо ямар ч юм бид эд юу яах юм шиг байна. Би эндээс нэг хүмүүс аваад Арцтай ам руу явах юм байна. Зайсангийн. Тэгээ тэнд нэг зураг авахулчаад тэгээд өдөр дэс хойш юруу явах нэ. Яг зам агаа зогцсон юм шиг харагдаж. Дуучлаарэ. Тэгээд өдөөс хойш хамгийнхан дээр очих нь байна. Тийм байна да. Өөрөө яцгаа нэ. Ганцаар ингэж ярьж мэрэх чи ямар ивгүй юм бэ? Юу ч ярмаар одоо өнгөө ярилтай нь шүү дээ. За нэг тийм их үл байна да. Бас тхүүрхэн хэвчих. За тэгээ влогтойгоо хамт байгаарэ үзвчтэй. За өдрийн мэнд. За одоо яг 4 өнгөрч байна. Ямар ч зэн төтөхтэй амтлаа. 6 дуусчихлаа. Тэгээд нөгөө нэг шин нэг реклам болохоор бичиж болохгүй гэдээ тэгээд бичиж чадсангүй. Тэгээд одоо болохоор юу явах гэж байна. Айтхан дөө. Дуучлын хайлтд руу явах гэж байна. Ямар муухай. Давхар юм уу таасан. Тэгээд Арука хчиг замаар авах гээд явж байна. Арука хчиг аваад тэгээд дуучлын хайлтд руу явлаа. Яа бид дуучлын студ дээр New Star гээд студ дээр ирсэн байна. Манай хөтлөгийн ах Бодрах. За хаа мэдээ. Манай блог үзэгчтэй тахгүй. Нийтлээч тий. Тэгэд яви. Ее. Тэгэд хүлээхээ. Ее. За бодоо их дээд тремент. За мөн аг яг байна. За Немогийнхаа блогонд орч байгаа бол скил маш өндөр байна. Ямар бид их хэдж байгаа цаг хүмүүс мэддэг үргээ. Амар тагараа гэж. Тэгэд нэг ариусаа үзүүлээ. Бодлош хурлаа. За манай ар халах ажилт яаж байна? Их ч өнөөдөр 80 хэдэн мод тариаж байгаа ядарсан байна. Ядарсан. Яаж ч халуус тасарсан. За энэ манай дууны юу те? Сохолч маань тийм. За. За, Нэмо. Манай дуунд оорой. Аа. Одоо ажиллая яа Нэмо. Нэмо хаалтанда. Йо. Нэмо хаалтанда. Нэмо одоо чи одоо наалтан байна. Ямар ярих вэ? Хаалтанда. Би энэ зүгээр 2 мөр гуугаа явуучих гэж бодлаа. За бид эд одоо энэ гадуу дунд орчих байна. За манай гоё Тэвка ах маа юм. Гоё мэдчлэр яха. За сайн байцгаана. Аригата касаймас. Коничива. Здравствуйте, дорогие зрители. Ай. Thank you.
сахал. Отон гүч түгэн гэнэнд одоо явах гал тэгээд. Сайн байна шүү. Яг гэсэн. Би сайн байна. Сайн сахал өсөж ажиллахгүй юм. Муу ирийн сахал өсөж орохгүй юм да. Хайх юм да. За манай тоо танд гоё үнэлгээ өгдөрээ. За манай хамтлагийн менежер Ана Махбаа байна. Аха. За энэ ихээ. Тоо сайн уу гээд. Оо, төби мо. Төби мо. Тий. Хачуур фиас лайв ёо. За жири маа. Нэг удаа нарч байна. Сонда уугара санаа зовдгоо ахын тооцоо гэнэ хэлсэн байна. Манайхаа өргөлтөд хоол зогч юм манайхаа. Санаа зовоол арай хараад. Бодох юм уу яах юм бол гэж таа. Жири маань ирсэн байна. Би ороод тэгээ хаалтанд орж ирсэн. Машин самгаар очсон. Чигний ингэ 21 оны гала авах болно. Яг намайг ороод дуулж ирсэн. Гоо байсан бол айл гэдэг хөөрхөн ингээ хийгээ яатсан. Эдэр чи юу вэ? Камераа гэрс бичихгүй. Та нарын жэрийн болсон микрофоныг хардаа. Аа, газраар нэг уу. Зөвхөн доор юм чи. Үгүй ээ. Аруу бодохгүй юм. Энэ дэс нүх байх юм уу та гэвэл. За. Яах вэ? Тэгээд аа жолооч нэнэ. Тийм, жолооч маань намаа гэж. Намаа хэв болоо хийцэн ач нүй. Тэгээд нэг өгний өдөрч гинүү гэж. Нэг өгний өдөргийн блог наа хэв. Шорт өмсчихсэн үү? Тий. Гэр явцтай явчихсан. Намаа гэрч аваад одоо гэрлээ гарах гэж байна. Йоо, нийт гарахтаа ингээд амар их ажил амжилттай болохоор амар ядарч байна. Хаа чаас сарда нэг хоёр удаа л ингэж гарч. Ажил амжилт. Гэтэ одоо миний ажил амар хэсэд байна. Чил гэрте байх юм шиг байна. Тэгээд одоо гэрлээ гаявч. Амар яа. Чопагийн нэг а ядар. Чи юу гэсэн сонтол байна. Аа муухай. Би гэлээдний зургтаа үйдэв явчих. Тэгэл. Чи яа гэж боролцсон. Би нэг амралтанд явсан юм аа. Ихтэй хүмүүс ингэ амар гоё амралт амралт. Би ч хөө явчих штэ. Орч штэ. Чи ч тэг яа гэдэг юм шиг мухан гэж зэрүүлэн яриад байгаа. Гоо тэгсэн. Чи ч штэ нэмчих юм ич штэ. Гэлэн гээд байгаа. Сэ тэгсэн тэг. Яг штэ сто тэг. Тэр. Юу. За чи нэг өдөр гарсан ш муурлчтэй байх ч. Йоо. Сто бичлэг гэж байгаа аваа ихтэй. Ямар юм бэ ч та? Одоо сүүлийн орчин үед чинь хоёулаа хөдөлмөрлөж амьддаг хорвоо шүү. Намаа хэрэг гэртээ суундуулдаг юм шүү. Аа, гэртээ суудаг шүү дээ. Яг гэртээ суунг гэж бодоод байсан шүү дээ. Зяа, тэг өнөөдрийн нэг өдөртэй маань хамт байсан та нартаа маш их баярлалаа. Утгахгүй
суул гэл хэнийг үе дандаа илтгэдэг. Гэтэ яг ингээд влог ингээд таслахгүйгээр та бүхэндээ ингээд влог ингээд хүрэх боллоо. Тэгээд өнөөдөр хамт байсан та нартаа маш их баярлалаа. Баяртай. Аа энэ миний үедээ хаанаас сурсан те. Баяртай. Баяртай. Баяртай.